гайгүй нэг хатлан хатдаг талбайд нэхэд гадны сумын мал хуй дарвараа орж ирээд ингээд нөгөө тхийн нийтэж уурчдаг. Сумор нутгийн удирдлагууд очиад наашаа цаашаа гэхэд ингээд одоо ёстой хүний ирэх яриад хөдөлгөө байчихсан. Ингээд хамаагүй бас энэ чөлөөтэй байдал одоо хүмүүс чи ирэхэд идэлээ нэг үүргээ умартдаг болчихсон. Ер нь одоо тийм л болцсон шүү дээ. Тэгэхээр яг бид нар шиг манайх шиг монголчуудад бол ер нь тодорхой хэмжээний нэг юм баг зэргийн диктатур бас нэг юм бодлого байж ижил явахгүй бол яг ингээд зөнд нь хаяад одоо 20 хэдэн жил бид нар харлаа, үр дүнгийн үзлээ, горын амслаа, одоо энийг залруулах гэж одоо хаа сайгуул дээрээ доороо ингээд бүгдээрээ л бодож шаналдаг болчлоо да, тийм ээ? Тийм байна. За баярлалаа. Тэгсэн хугацаанд бас энэ сум орнотынхаа тухай мөн одоо энэ сумын хөгжлийн талаар өөрийнхөө үзэл бодлоос хуваалцсан явдал. Тэгээ бас одоо холбогдох хүмүүс нь та өтрий яриаг сонсоод бас нёгийг бодож хоёрыг дунгааж өөрсдөө бодлого шийдвэртээ одоо тусгаж байвал их сайхан байна. Тэгээд танд бас сайхан боломж болов. Та энэ завшааныг ашиглан цэнгэр дэлгэцээр 21 аймаг 330 суман суугаа одоо цэргийн сайхан одоо найз нөхдөдөө за одоо оюутан ахуй цаг за тэгээл ахトゥ төрөл төрөсөд нутгийн зон олондоо бас энэ сайхан нэвтрүүлэг гарах өдрийн чин сэтгэлийн мэдлэгээ төвшүүлээч. За ер нь бид одоо нөгөө гар хөдлөл ам тусна гэж нэг үг байдаг аав ээжийн сургаал тийм ээ. Ер нь хүн бүхэн одоо зүгээр нэг сум орн утгынхаа төлөө гэж нэг улс орныхоо төлөө гэж их сүрхий актер юм бодохгүй ч гэсэн өөрөө өөрийнхөө төлөө ер нь нэг гар хуруугаа хөдөлгөөд нэг ингээ жоохон ажиллаад зүтгээд амьдраад ингэх юм бол бас одоо орн утгатаа илүү таатай тааламжтай аштай таатай амьдрах энэ нөхцөл бололцоо бол одоо үндсэндээ бий болж байна шүү бас тийм ээ. Тэгээ яг хоо энэ тодорхой хэмжээгээр манай самар нутагч бас шинэ сум төсөл гэдэг юм хэрэгжүүлнэ гэдэг ингээ бас зөргөлсөн олон залуучуудын одоо үүсгэл санаачлаг одоо энэ төрөвчин ингээд хэрэгжих байдалтай болцсон ингээд явж байгаа. Тэгээ энэ дээр ч гэсэн би бол бас энэ одоо сайхан сум бол заавал нэг юм байх ёстой. Тэгээ энэ Монгол улсын ерөнхийлөгч хүртэл бас одоо дэмжиж байгаа юм байна лээ. Тэгээ бид бол бас их зөв сэтгэлтэй зөв үйл ажиллагаатай хүмүүс одоо зөв юм сэтсэн сайхан юм болсон байна. Тэгээ одоо энэний төлөө бол бас бүгд л одоо оролцоод орон нутгаа хөгжүүлээ. Орон нутгатаа сайн сайхан амьдрах юмсан л гэсэн ийм бодолтой байна. Энэ орон нутгатаа одоо ингээд хөгжил дэвшил сайхан болоод ирэх юм бол хот төрөө хүмүүс шилжихэ бай чинь. Ерөөсөө энэ Улаанбаатар шиг ингээд одоо тогтой тогтой амьдрал орон нутгад бий болчих юм бол тэндээс буцаж хүмүүс гарч ирэх байхгүй. Ер нь одоо төр засгийн бодлого эхнээсээ одоо ингээд энэ манай суманд одоо миний мэдхийн 78 9 оноос баг эхэлсэн байх та алтны уурхай. Одоо ингээд хичнээн жил болчих юм 30 40 жил болох юм шүү дээ 30 жил л болсон байх тий. Тэгээ энэ хугацаанд чинь одоо энэ их баялаг юмыг ашигласан байж манай сумын ард түмэн нэг засмал замаар дахиад Улаанбаатараа орчоод буцаад ирэх боломжгүй сууж байгаа гэдэг чинь энэ харамсалтай биш тий. Төрсгийн бодлогын харлган бодлого энэ орн нутгийн иргэд гомдолтой биш. Гомдолтой байхаас яах юм дэндүү байгаа байхгүй юм чинь. Тэгээ одоо бол уул нь баг миний санаагаар байсан бол би заримдаа боддгийн. Гэхдээ энэ одоо уул урхай энэ уулын ард л одоо ухаж байгаа юм чинь. Энэ сайхан замын засчихад тэр одоо тэнд аваачиж үе тэмн амтан багийн төв гэж аваарддуулж яхаар энэ орн нутгад нь ингээд нөхцөл боловсоогийн бүрдүүлээд өгсөн бол манай сум чинь аймгийн төв шиг сайхан сум тэр хамгийн юм нь хөгжсөн одоо хүн ам олон байгаад үйлдвэрлэл үйлчлэгээ ихсээд ирэхээр чинь тэр утгаараа л одоо хүмүүсийн орлого амьдрал сайжирдаг орн нутг хөгждөг ийм л юм байна шүү дээ. Одоо тэгээд энэ боломжийг бол одоо дэндүүл их орой харж байгаа юм байна даа л гэж би бол бодоод байдаг. Нэг яасан хоёр юм дээ шүү дээ. Нэгсэн хоёр юм тий. Яан хич шиг л одоо тийм л болж байна. Тэгэхээр одоо л яах одоо өнгөрснөө хэдүүлээ өнгөрсөн хугацаанаас сургамжаа аваад ирээдүгөө маш одоо цаг хугацаа алдахгүй гон шиг зүг бодлого шийдвэртэйгээр хүн болгон зүг сэтгэлтэйгээр хүнээ хөгжүүлж одоо улс орноос ах хөгжүүлээ. Улсын маань хөгжлөл бол одоо сумаа сэтгэлтэй юм аа. Сумлогоо хөрөнгө оруулалтаа хий. Сумандаа бүгдээрээ сайхан амьдарцгаая гэж уриалъя та тийм ээ. Тийм ээ. За энэ бидний бас хүссэн бодсон бодол зориг хүсэл нэг байна. Би ч гэсэн одоо бас өөрийг чи хэлж байгаатай үл санал нэг байна. Тэгэхээр сум ор нутг мөн сайхан хөгжөөсэй, ард түм мөн эрүүлэн гэсэн сайхан байгаасай. Тэгээ бүгдээрэнд нь бас мэд төрийа л гэж хэлээ та.
Захирал мөнд үзэгчтэй монголчуудаа Монгол эх орныг танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчтэй Сумандаа сайхан амьдрыг нэвтрүүлгээ Төв аймгийн Заамар сумаас бэлтгүүлж байгаа. За Заамар сумынхаа ерхий боловсролын 1-р сургуулийн үйл ажиллагаатай танилцахаар хүрэлцэн ирсэн байна. Тус сургуулийн сургалтын менежер Х.Уранчимэгтэй уулзж байна. За танаа сургууль хэдэн онд байгуулагдсан? Ямар сайхан хүүхдүүдтэй сургууль вэ? За манай сургууль анх 1925 онд байгуулагдсан. За тэгээд бид хүн 2015 онд 90 жилийнхаа түүхтэй өг тэмдэглэсэн байгаа. За ерөнхийдөө сургуулийн одоогийн бидний хичээлж байгаа хичээлийн байрны хувьд болохоор 1968 онд нөгөө тухайн үеийн зүйл батлсан төслөмжтэйгээр баригдсан. 320 хүүхдийн хичээлийн байртай, 110 хүүхдийн дотор байртай. Тэгээд нэг ээжиндээ 100 хүүхд тоолох юм цайны ганцар дээр зөвцөл юм байж байгаа комплекс үүж байгаа. За тэгээд хүүхдийн тоо бол жилээс жил өсөж байгаа. Одоо жишээлбэл 2019-20 оны хичээлийн жилд 18-19 оны саяны өнгөрч байгаа хичээлийн жилд бид 664 сурагч. Тэгээд 20-22 ажилтан 37 багш одоо захирал удирдах ажилтан нийлээд ингээд нийт 160 хүнтэй лохоор ажилтдаг. За тэгээд манай сургуулийн хувьд одоо бас нэг толгомдож байгаа асуудал ярихад одоо энэ жил ихэд 12 дугаар ингээд 16 хүүхд төгссөн. За тэгээд энэ жил одоо шинээр шинэ хичээлийн жилд одоо 1-р ангид бүртгүүлсэн хүүхд маань бүртгэлийн сангаас харахад 110 хүүхд бүртгүүлсэн одоо эсгэр юм төлөвтэй байгаа. Тэгэхээр одоо бид нэр хичээлийн байр маань бол одоо багтаж байгаа. Үндсэндээ одоо бид нэг 12 үндсэн кабинет байдаг стандарт хангасан. За тэгээд бид нар нөгөө өөрснийхөө нөөц болцоо ашиглаад энэ дээд тохрынхаа коридорыг бас анги болгоно төгчөөсөн байгаа. За ингээд одоо ажиллалаа гэхэд 2019-20 оны хичээлийн жил бид нар бол 3 ээлжинд орох юм төлөв бол ажиглагдчихж байгаа. Ягаад гэвэл нөгөө бүлгийн тоо маань нэмэгдэнэ. Дээрээс нь тэгээд нөгөө энэ дээд давхарт хичээлжсэн нэг жижиг одоо 16 хүүхд суужсэн 12 дугаар анги төгссөн. Тэд нар маань одоо доороос хүүхдүүдийн анги дүүргэл дундчаар манайх бол багад нэг 34 тавтай дунд ангид нэг 25 6 байдгий. Тэгэхээр одоо хамгийн одоо толгомж байгаа асуудал болохоор бид нар одоо сургуулийн өргөтгөл бариулахын асуудлыг бол одоо маш олон жил ярьж байгаа. Тэгээд одоо шат шатандаа яриад байгаа мөртлөө шийдэгдэхгүй одоо нэг явж байгаа. Одоо тэгээд бид нар энэ хичээлийн чинь эргэжлээс дотор байрна шүү дээ. Сургуулийнхын дотор байрны одоо насан туршийн боловсролын төвөөд нэг анги байдгий. Тэрэндээ одоо анги хичээлүүлэх юм одоо нөхцөл бүрдээд байгаа байхгүй юу? Тэгэхгүй л одоо бид нар 3 ээлжинд орох. Одоо ер нь орон нутгад л одоо 3 ээлжинд орох сургууль гэж сонсогдож байгаагүй манайх бол одоо яг тэр нөхцөл болсон одоо бүрдчихэд байгаа. За Заамар сум байна одоо бас харьцангуй хүн амлалттай тийм ээ 5000 гар хүнтэй. За хайлаас багт бас сургууль байдаг тийм. А тэр сургууль нь болохоор 9 жил сур боловсролын сургууль. А яг энэ Заамар сумын төвдөр байгаа 1-р 10 жилийн сургууль маань болохоор бүрэн дуу сургууль. Ингээ хоёр сургууль үйл ажиллагаа явуулд юм ба штэ тийм. За энэ Заамар сумын ерхий боловсролын сургуулиас бас ямар сайхан алдар суутангууд төрөн гарсан байдгийн ямар сайхан багш сургууль хөгжүүлэгч нар бас энэ сургуульд ажиллаж амьдарч байсан бай тээ. За ер нь манай сургууль ерөнхийдөө бол математик сургалтыг голчил. Математикийн сургалтаар аймагтаа бол тэргүүлдэг юм сургууль байгаа. Тэгээд манай аймагч нөгөө математикч хамт олон шалгаруулах юм болцол туралдааны хичээл болгон зарлдгийг. Энд одоо манайх 14-15 он тэргүүлж исэн. За тэгээд өнгөрсөн хичээлийн жилд болохоор 2 дугаар байр эзэлсэн. Математикийн сургалтаар ер нь төлхөө манайд чинь одоо аймгийн математикийн 11 удаагийн аварга багш одоо математик олимпиад төрүүлж исэн газар байна гээд бас математикийн багш гэж ажилтгий. За тэгээд ер нь үйл ажиллагаагаар бол аймагт бол ихний 5 байрны төрний явдаг. Тэгээд бидний энэ зорилго болохоор ерөөсөө л одоо хүүхд болгон чанартай хөтөмжтэй сургалтыг хүргэх одоо ийм зорилгын доор манайх чинь мэрэгжлийн багшар болохоор 100% хангагдсан. Тэгээд ерөн зэрэгтэй багш нар 60 эд хувьтай, магистр багш нар 50 эд хувьд төрсэн. Энэ хичээлийн байрны одоо бас ашиглалтын чанар ямар хөө вэ? Хичээлийн байр ер нь манайх 10 онд нэг өсний үндсээр нэг их цэсурт орсон юм. Тэгээд 10 оноос хойш одоо ингээд юу урсгал цэсур ер нь өөрснөө яг бодог шунхаа бол хийчихнэ. Тэгээд одоо бас дээврийн асуудал бас гарч ирж байгаа. Дээврээс бас гойчих мэж. Ярен тэгээд энэ нөгөө яг нөгөө Оросын барилга учраас л энэ яс чандраар л тийм яваад байгаа. Тэгээд ерөнхийдөө одоо бас их цэсур хийх бас шаардлагатай болж байгаа. Сантехник өвөлдөө бас ер нь зарим ангинд жоо хүйтэн байдаг. Халалтаас ашиглалаад. За сургуулаас авч хэрэгжүүлдэг одоо тийм бүтээлч ямар сайхан ажлууд байдаг вэ? Хүүхдэд хөгжүүлэх тал дээр тийм ээ секс дугуулгууд ч гэдэг юм уу. За манайх ер нь яг нэг нөгөө хэлэхэд бол нөгөө хүүхдүүдийг нөгөө хичээлийн бас цагаар хөгжүүлэх
одоо тал дээр анги тахин хөрөлцөв. Үнэхээр байхгүй хоёр хэл чинь бүтэн хичээл чинь. Аа тэгээд бид нар бол тэгээд орхихгүй хүүхдүүдээ бас энэ урд соёлын төвтэй бас хамтарч ажилладаг. Тэгээд ерөнхийдөө манайх чинь нэг хичээлээс гадуурх сонгон судлах тэгээд секц дугуйлан клубүүд нэг 19-20 төрлийн дугуйланд хүүхдүүд манд давхарцсан тоогоор 700 гаруй хичээлчдээ. Өөрснийхөө нөөц сулцаг шиглад. Тэгээд манайх чинь волейбол бүжгийн бас хүүхдүүд тэргээр арай төлхөө хөгждөг. Тэгээд волейбол яг одоо сүрийн авраг шалгуулах, аймгийн авраг шалгуулах тэмцээнд манайх өнгөрсөн жилийн жилдэхэд 5 баг оролцоод 3 мэд хөгд өгөөдөнд төрүүлээд. Тэгээд сая миний волейболын улсын аврагт бас оролцоод 6-р шаналт байранд ирсэн. За мөн бүжгийн спортыг манай энэ соёлын төвд болохоор нөгөө соёлын тэргүүний ажилт мөгцс гэдэг нэг бүжгийн багш байдیں۔ Манай сумын соёлын төв. Тэгээд тэр багш маань хүүхдүүдийг одоо маш өргөн хамруулж хүүхдүүд тэр бүжгээс яваар бүжгээр л маш бас сайн амжилттай хичээлдэй. Тэгээд өнгөрсөн жил манайх чинь аймгийн аврах шалгуулах анх удаагийн тийм бүжгийн тэмцээнд 5 одоо бүжгийн хамтлаг оролцоод тэгээд бас 4 медальтай оролцож иржээсэн. Ийм бас давуу талууд бий. За тэгээд мөн одоо ахлахангийн сурагчдад өөрснөө нөгөө сонгон судлах чиглэлээр судлаа явуулдаг. Наа дунд байгаа гэдэг бол тэгээд клуб сонгон секц дугуйлан гэдэг явуулдаг. Мөн бүхий спорт бас амжилттай сайн. Манайх нэг манай төгсөгч Авган Эрэнчин гэдэг нэг багш маань одоо 2 дахь жилдээ ажиллаж байгаа. Тэр багш маань бас ирээд энэ волейбол энтриг бас нэлээ эрчимтэй сайн хөгжүүлж байгаа. Тэгээд шижралтны сургуульч 9 жил шүү дээ энэ хойд манай багийнх. Эднийг чинь бас нэг 500 гаруй хүүхдэд олчиход байгаа мөлий одоо. Тэгээд 9 дуусар ингээд төгсөөд манай сургуульд ирж дотор баринд орж 10 дуусар ингээд энд суудаг байхгүй юу? Амрагдтгий. Ерөнхийдөө 10 дуусар ингээд хүүхдүүд маань 9 төгсөөд яг хоо коллежд явах нь юм. Тэгээд 10 дуусар ингээд хойноос хүүхдүүд ирээдээ л бас хүүхдүүдтэй полли болчихдог байхгүй юу? Буцаал хэмжээг барьчихдгий. Ер нь одоо ингээд хандлага бол ингээд байгаа шүү дээ. Хүүхдүүд маань ерхий боловсролын сургуультай төгслөө. За ер нь дийлэнх нь л одоо ихтэй сургуульд одоо орох хүсэлтэй байдаг, аав ээжийн ч одоо явуулах сонирхолтой байдаг бах тий. Аа тэгээд яг нэг ихтэй сургууль төгсөж гараад яг одоо тэр мэрэгчлэрээ ажилтг нь бас хитэн хөв байдаг үлээ тийм ээ. Бас энэ чинь хүний амьдралын бас тэр сайхан 4 жилийг одоо аав ээжийнхаа мөнгөөр одоо сурч хүмүүжчээд тэрнийхээ одоо үр шимбэг амсахгүй тохиолдол маш их гараад байгаа шүү дээ. Тэгээд би танаа сумыг бас сонссон л доо. Аа сум дээр мэрэг сургуульд үйлдвэрлэлийн төвтэй гэж байна тий. Тэгэхээр бас Заамар сумын одоо сургалтын хувьд бас зарим хүүхдүүд маань энэ Заамар сумынхаа мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвдөр өргөжлөөс сурдаг бах. Ингэснээр одоо яг тухайн хүмүүс тийм ээ. Зүгээр нэг сүлээчний дипломын гол бол шал дими зүгээр одоо дими аав ээжийн мөнгө үлээ гэдэг ярэх байдаг шүү дээ. Танаа сумын хүүхдүүдийн хувьд бол мэрэгжил сургалтын үйлдвэрлэлийн төвдөрөөс сурсанаар мэрэгжтэй болсноороо одоо орчин үед бол ялангуяа бүр ихтэй сургалт төгсгөөс илүү мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвдөр мэргэжил олж авснараа илүү одоо өндөр цалинтай ажлын байраар хангадах одоо магадлал өндөр болчиход байгаа шүү дээ. Тийм. Танаа ер нь одоо сургалтын хандлага ямар хүү байна? Төгсөөл ихтэй сургууль руу явах гад байна уу? Эсвэл одоо яг сайхан жинхэнэ хүнд хэрэгтэй бүтээн байгуулалт хийдэг мэргэжилтэн одоо мэргэжлтэй болъё гэж одоо хүүхдүүд хэр зэрэг одоо сонирхож байгаа шүү байна. Тийм ер нь одоо юу яаж байгаа л да? Сургалтын хөтөлбөрт ч орчод байгаа. Ажил мэргэжлийн чиг баримжаа олгох сургалт гэж байдаг. Тэгэхээр энэ маань болохоор ямар очилтой вэ гэхээр хүүхдийг ерөөсөө 8 дугаар ангиас нэхлээл одоо таны ирээдүйд чи одоо ямар мэргэжлийн хүн болох вэ тий? Тэрэнд нь одоо чиглүүлж өгдөг. Бэлтгэх тийм ээ. Бэлтгэх тий. Тэгээд ахлах ангид оронгуудаа 10-аас дээш ангид болохоор бүр 7 хоногийн сургалтын цагт нь орцсон нэг нэг цагаар сургалт хичээл явуулдаг. Тийм учраас хүүхдүүд дээр бас нэг арай тийм нэг хийсвэрээр нөгөө мэрэгчлээ сонгох тий хүүхдүүд давлгаанд хөвлөрөх тэр юм нь болохоор арай багасаад багасдаг. Тэгээд тэрнээс гадна 9 дуусар ингээд төгсөөд одоо эцэгчүүд ер нь коллеж гээг сонирхдаг болсон шүү дээ сүүлийн үед. Тий. Сайн биш тий. Тий коллеж гээг сонирхж байгаа. Тэгээд коллеж руу хотруу бас явна. Тэгээ өөрснөө эндээ манаач нөгөө уул урхаа бас нэлийн төлхөө хөгжсөн болохоор эндээ бас нөгөө нэг хүнд машин механизмын юу мэрэгчлэлтэн бэлтгэдэг хажуудаа сургалтаа болохоор Юурын тэгээд одоо нэг нэг дээр үех шиг автахаараа л одоо бүгдээрээ ихтэй сургалт орё. Гэхдээ тэр хандлага бас ер нь бас гайг болцсон шүү. За, за баярлалаа. Тэр 9 хугацаанд бас нэгдүгээр сургуулийнхаа явуулдаг үйл ажиллагаа, орчин нөхцөлийн талаар танилцуулсан. Танд сайхан боломж боллоо. Та энэ завшааныг ашиглаад энэ таныг үзэн суугаа Монгол орны өнцөг болон бүрт амьдарч байгаа тийм ээ. Оюутан цагийн найзууд, ахトゥ төрөл төрөсөд нутгийн зоон олондоо энэ нэвтрүүлэг гарах өдрийн
одоо чин сэтгэлийн мэдлэгээ төвшүүлнэ ш та. За ингээд Сумандаа сайхан амьдарцгаая гэдэг энэ нэвтрүүлгийг ер нь үзэх санаа дуртай. Ер нь тэгээ өдөө орнотдаг те хүмүүс яаж амьдарч байна. Бас тэндээ суралцах юмч маш их байдаг. Тэгээ энэ нэвтрүүлгэд бас манай сумыг зөвөө ирсэн бас та бүхэнд баярлалаа. За тэгээд Монгол орныхоо нийт одоо Монгол орныхоо 408 цагт одоо амьдрын сувгаа нийт ард иргэдтэй болон үе үеийн шавнартаа хамтран ажиллаж исэн багш нартаа мөн одоо хайласты 10 жил гэж байсан цагаан бүлгийн уурхай. Тэгээ тэр сургуульд хамтран ажиллаж исэн хамт олондоо нийт одоо ахトゥ хамаатан садан төрөлдөө эрүүл их аз жаргал сайн сайхан бүхний хүсэн ерөөё. За их хүнд үзэгчтэй монголчуудаа Монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчтэй Сумандаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Заамар сумаас бэлтгүүлж байгаа. За Заамар сумынхаа соёлын төвийн үйл ажиллагаатай танилцахаар хүрэлцэн ирсэн байна. Тус соёлын төвийн эрхлэгч Лантаа болж байна. Танд өдрийн мэнд төргий. Танаа соёлын төв хэдэн он байгуулагдсан? Одоо бас ард иргэдтэй соёл урлагийн үйлчлэг хэрхэн яаж үйлчлүүлж байгаа талаар танилцуулна уу? За та бүхэнд бас энэ өдрийн мэнд төргий. Ингээд Заамар сумын соёлын төв анх 1924 оноос Улаан болон нэртэй байгуулагдчихсан. Аа тэгээд сургуулийн багш нартай нийлж артрэгттэй тэр үеийн хүрээмэйгийн гол бүтээлийг толилуулдаг байсан. Аа тэгээд 1968 оноос зүйл толгойт улсын хөрөнгө оруулалтаар соёлын төв ашиглалтанд орж. За тэгээд соёлын төвийн дарга хөгжмийн багш, кино механикч, намын санч, үйлчлэгч Няруу гэсэн онтой тагаар сумын ард иргэдтэй соёл урлагийн үйл ажиллагаагаар үйлчлж ирсэн. За тэгээд 2009 оноос хойш спорт цогцлбор манай хажууд баригдаж ашиглалтанд ороод одоо соёл спорт цогцлбор болж өргөжж үйл ажиллагаагаа өргөж байгаа. Аа спорт цогцлбор маань 220 хүний судалтай. Аа соёлын төв маань 166 хүний судалтай. Спорт соёл урлагийн бүх төрлийн арга хэмжээгээр үйлчилж байна. За би сая харлаа л да. Спорт маш сайхан гоё том зал байна лээ. Наадт нь бас тэр болгон сумдууд дээр байдгүй одоо фитнес тийм фитнес бэлтэржуулах танхим байлээ. Аа тэгээд танаа одоо соёлын төвийн одоо концерт зал сандал нь бас ингэж юу аавддаг уу яадаг уу? А бүжгээ яаж явуулдаг юм? Бүжгээ бол спорт заландаа явуулдаг. Аа спорт заланд нь шүү дээ тийм. А тэгэхээр бол яг концерт заалныхаа сандлыг бол зөөгөх шаардлагагүй юм байна. Зөв. Танаа энэ Заамар сумаас бас их олон сайхан алдар суутгууд төрөн гарсан байдаг юм шиг үү? Жишээлхиим бол одоо энэ үүдэн сайхан хөшөөнөө одоо нэр тайлайлгч одоо содномгой байна тий. А одоо манай үзэгчд бол одоо зэрэг нэмхийн өмнөгээ киногийн одоо сайн мэддэг. За ялангуяа одоо дээх үед одоо цирк одоо үнэхээр сонирхдаг байсан хүмүүс одоо энэ содномгойг бол ерөөсөнд антахгүй. Олон сайхан кинонд оролцсон тийм юм гэж үү цирк гэж үүсчихсэн байдаг аа. Ами миний мэдж байгаа тий. Өөр одоо ямар сайхан алдар суутгууд энэ Заамар сумаас төрөн гарсан байдгийг урлаг соёлын. За манай сумаас ч одоо содномгой ч гавьяачууч гэж юм байгаа. Аа тэгээд Батүмөр гэж кино механикч хүн байгаа. Тий. Тэгээд энэ содномгой ач одоо анх баяр үлээ. Анх хоёр. Одоо бас маш олон нэвтрүүлэг хөтэлдэг кино тоглолт гэдэг юм залуу байдаг шүү дээ. Тий. Тэгээд сумын эрэмжлээгаар содномгой түүхэн дусгалыг хүндэтгэж сумандаа содномгой өгшөг. Хм. Бас гэсэн байгаа. Тэгээд нийлдэнд нь анх хоёр ирж бас үндэтгэлээ арга хэмжээнд оролцсон. Соёлын төв мэн одоо бас ард иргэдтэй соёл урлагийн үйлчлэгийг соён гэгэрвэл одоо боловсрал тийм ээ энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бас ямар хөтөлбөрийг боловсруулаад ажилтдаг вэ? Бас ямар сайхан бүтээлч санаачлаг арга хэмжээг зохион байгуулдаг вэ? За соёлын төв сонгодог урлаг хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Тэгээд соёлын биет бус үеиг хадгалан хамгаалах хөтөлбөр хэрэгжүүлж байна. За тэгээд төвх соёлын дурсгал газрыг хадгалан хамгаалах, сэргийн цэцэрлэх хөтөлбөр хэрэгжүүлж байна. За тэгээд соёлын үйлдвэрлэл гэж хөтөлбөр бас хэрэгжүүлж байгаа. За тэгээд эдгээр хөтөлбөрүүдтэйгээ холбогдоод Сумандаа сум өөрөө сумын онцлог тохируулсан арга хэмжээнүүдийг зохион байгуулж ажиллаж байна да. Одоо олон сайхан өршөө дурсгал, төвхөн дурсгалт байгалийн цогцлбор газрууд байдаг бах тийм ямар газрууд байна? За манай сумд нийтдээ 18
туг соёлын дурсгалт газар сумын хамгаалтанд авсан газар байгаа. Үүнээс онцлох дурсгалт газар маань гэвэл Төмөстэй багийн нутагт оршин байдаг хэмн дэнч хэмээх газар байгаа. За энэ маань ямар утга агуулгатай газар гэвэл Кеданы үеийн хот суурингийн үлдэгдэл. Тийм. Энэ газар дээр 2012 онд мөн өнгөрсөн онд палеонтологийн судалгааны ажил хийгдсэн байгаа. Ийм жил бас 8 сард хийгдэхээр хуваарин гараад төлөвлөгдсөн байгаа. За мөн Шорон бомбортоос эртний үеийн алт эрдэнэстэй холбогдлолтой тийм дурсгалууд бас илэрсэн байгаа. Соёлын төв бол таалагдж байна. Сайхан спорт залтай юм байна. Хүүхэд багчуудыг одоо чөлөө цагийн зүг боловсон өнгөрүүлэх, хөгжүүлэх ийм сайхан концертын зал байна. Спорт зал байна. Фитнес одоо бэлтэржуулах танхим байх шинэ их. Тэгээ хуучин орсууд одоо 68 онд одоо их сайхан чанартай одоо байгууламжуудыг одоо цөөх хитэн сумд л одоо барьж байгуулсан нэг нь үл яалчгүй тийм ээ танаас үеийн төв байна. Их хайтайхан юм байна. Тэгэхээр бас явуулдаг үйл ажиллагаа нэг сайн байдаг байл гэдэг одоо ямар секс дуулангуудыг хичээлүүлж байна. Манай соёлын төвд төр бүжиг, морин хур, үндэсний өвчин тэгээд намын нөхөд, гар бөмбөгийн секс, фитнесийн секс гэсэн 6 төрлийн секс дугуйланд 243 хүн хамрагдсан хичээлж байгаа. За эндээс дугуйлан секцэд хамрагдсан хүүхдүүдийн амжилтаас дуртай гэх юм бол бүжгийн дугуйлангийн маань сурагчид Төв аймгийн хүүхдийн урлагийн яргуу наадамд оролцож 1-р байр хүртэж алтан медаль авсан. За тэгээд Солонгос улсын Кангуун муж Төв аймгийн шипи харилцан албад байдаг. Тэгээд Кангуун мужид жил болгон 107-8 сар үед Азийн хүүхдийн урлагийн фестивал гэж болдгоо. Тэрэнд өнгөрсөн зун манай бүжгийн дугуйлангийн хүүхдүүд оролцоод амжилттай оролцоод ирсэн байгаа. За тэгээ ийм жил болохоор цагаан сарнаа гээд спорт бүжгийн наадам болдог. А энэ наадамд 5 насны ангилалд 42 хүүхд оролцсон. Манай соёлын төвийн бүжгийн дугуйлангийн. За тэгээ 5 насныхаа ангилалд оролцоод 1 алтан медаль, 2 мөнгөн медаль, 2 хөрөл медаль хүртэж багаараа 2-р байр эзэлсэн байгаа. За мөн гар бөмбөгийн секц үнд хичээлдэг хүүхдүүд маань бүсийн болон Төв аймгийн хэмжээний аймгийн амрах шалгар болох тэмцээнд амжилттай оролцож алтан мөнгө хөрөл медалууд хүртсэн байна. За. Танай соёлын төвийн гадаа би ингээд харж ирлээ л да. Арт галерей гэж битцсэн. Тэгээд бас тийм зургийн одоо тийм ээ сайхан уран зургийн тийм галерей байдаг юм байна да. Бас сонирхэж байгаа гэжсэн. Тэгээд ер нь ингээд танай энэ зохион байгуулалт бас танилцмаар санагдаж байна тийм. Манай үзэгчид ч гэсэн бас энэ ямар сайхан соёлын төв байдаг бол ер нь энэ Заамар сумын тухай ямар сайхан одоо орон нутгийн судлах танхим байдаг бол бас тэрвэр нь явж сонирхэж тийм ээ. За за. Танагч бас камертай юм ба шүү дээ. Тэгсээ энэ жил дотор 8 гадаа 3 камер суулсан байгаа. Аа. За энэ маань болохоор манай хөгжин бүжгийн багш өөрөө дуулах. Өөрөө. Энэ зэрэгтэл манайгаа тайз зэрэгтэл. Тийм байна.